Аюулгүй ажиллаж амжилтаараа тэргүүлцгээе. Хамбогд Тээвэр Ложистик компани. Хамбогд Тээвэр Ложистик компани нь олон улсын ачаа тээврийн үйлчилгээг стандартын дагуу осол аюулгүй төргийн шуурхай тээврийг үндсэн зорилгоор 2014 онд байгуулагдж түүхэн замналаа эхлүүлж байна. Энэ дэлхийд одоо нэрийн ууц Монголын нэрийн ууц болж байгаа том уурхайн эдийн засгийн эргэлт ажил гүйцэтгэлийг орон нутгийн иргэдийн оролцоотойгоор одоо хамтраа цаашаа явах нь бол одоо нутгийн иргэд бидэнд одоо бас том ирээдүй харагдаж байгаа учраас энэ дээр одоо нутгийн хүний хувьд сумынхаа иргэдийн оролцоотой нутгийн удирдлагын одоо оролцоотойгоор байгуулсан юм аа. За компани бүтц маань одоогоор 100 орчим хүнтэй 60 гаруй төрөөслөгчтэйгээр үйл ажиллагаа маань өргөжин төлсөн явж байна. Өмнөгов аймгийн Хамбогд сумын нутагт үйл ажиллагаа явуулдаг тус компани нь 2016 онд оюут толгой компанитай хамт ажиллагааны гэрээ гүйцэтгэснээр дэлхийд топ 5 дэмблэгдэх оюут толгойн уурхайгаас олборлож үзсэн баяжмлыг тээвэрлэх хариуцлагатай ажил үүргийг гүйцэтгэж байна. За Хамбогд тээвэр логистик компани маань анх 2014 оны 8 сард байгуулагдчихсан. За тэгээд оюут толгой компанитайгаа тээвэрлэх гэсэн саналаа хөргүүлж ярилцаж зөвлөлдсөний дагуу 2016 онд гэрээ маань анх батлагдж албан ёсоор үйл ажиллагаа эхлэх замл маань нэгцэн. Хамбогд тээвэр логистик компани анхны цува 2017 онд Хамбогд сумын иргэдийн оролцоотойгоор эхэлж байсан бол өдгөө тус компани үйл ажиллагаа өргөжин тэлж Өмнөгов аймгийн Хамбогд, Баянгово, Манлай зэрэг 3 сумын иргэдийн оролцоог хангасан тээвэрлэлтийн 2 дугаар цуваагаа явуулж эхэлсэн юм. Тэгээ энэ Хамбогдын тээврийн цуваг оюутгаад явуулах ёстой, явах ёстой гэдэг байдлаар бас орон нутгаа бид нар нилийн олон удаа энэ цуваг явуулах гэж бас оролдсон. Бизнесмэнүүд, ард иргэдтэй нийлээд хувь хүн болгоны бол уйтлахаа бол энэ тэмцээлд оролцуулах боломжгүй. Нэгдээд ороод ирвэл бас болцоотой байх магадaltaй гэдэг үднээс анх энэ компанийг нэгдмэл болгож компани болгож туузын төлөөлөл гишүүдтэй болгож энэ компани маань үйл ажиллагаа эхэлсэн. Энэ үйл хэрэг нь компани болон сум орон нутгийн удирдлагуудын бодлого санаачлах, оюут толгой компани хамтын ажиллагаа, ажилтнуудын хичээл зүтгэл, нутгийн иргэдийн дэмжлэг оролцоотой салшгүй холбоотой. Хоёр айлын дунд нэг энэ тээврийн хэрэгсэл автомашиныг одоо банк, энэ оюут толгой удирдлагууд компанитайгаа ярилцсаний үр дүнд энийг бол одоо бий болгосноор 17 машин буюу нэг цуваа 34 айлын асуудлыг бол бид хөнгөлт бас ингэж шийдүүлсэн. Тэгв энэ нь бол өөрөө өнөөдөр ингэж харахад бол тухайн иргэд маань банкнаас зээл аваад энэ зээлийн одоо өнөөдөр 100% төлцөн. Яг одоо үндсэн цэвэр ашиг руу орцсон явж байгаа нь бол бас иргэдэд одоо маш одоо таатай орлого ажлын байрыг бий болгосон өнөөдөр бас их орон нутгийн зүгээс бол сайхан ажил болсон гэж бид өхөмөл дүгнэж байгаа. Хамбогд тэгээд Баяава, Манлай самдын одоо бизнесмен, ажил эрхлэгч ийм хүмүүсүүдийн ажил бизнесийг дэмжсэн нөгөө талаараа оюутгаа энэ 3 сумынхаа нөлөөллийн бүсийн 3 сумтай хамтарч ажиллахын хамтаа ажиллагааг дэмжсэн ийм ажил бас болсон гэж нэг талаас нь бас дүгнэж бид нар харж байгаа. За 2017 оноос 1-р сарын үйл ажиллагаа эхлснээс хойш үндсэндээ 2 жил гарах хугацаа өнгөрч байна. Тэгээд бид өхөө оюутгаатайгаа дахин зөвлөлдөж хэлцсний дагуу ойлгоо маань бас бид өхний үйл ажиллагааг дэмжиж дахин нэг цуваа явуулах хүсэлтийн маань бас ярилцаж зөвлөлдсөний дагуу хөрс зэрэгэлдээ 2 сумтайгаа энэ үйл ажиллагааг эхлүүлээд явбал яасан бэ гэдэг санал дээр
бас л энэ ажлыг тий бизнесийн ёс зүйтэй санхүүгийн эрсдэлгүй байдлаар зохицуулж 20 дуус байгаа үндэ сая ингээд эхлүүлж байна. Иймхүү сум орон нутгийн иргэд бизнес эрхлэгчтэй хамтын ажиллагаа эхлүүлснээр олон айл өрхийн орлого нэмэгдэж, санхүүгийн чадамжаа дээшлүүлэх, тогтвортой бизнес эрхлэх боломжууд нээгдэж, улмаар сум орон нутгийн хөгжилд иргэд болон компани орлого хувь нэмэр өсөн нэмэгдэж байна. Манай орон нутгийн иргэд бол бас ажилдаа зүтгэлтэй, бас аюулгүй байдлаа хангаж ажил бусад үйл ажиллагаа болдог нь бол энэ дээр харагдаж байгаа. Ийм ч учраас бол энэ хоёр дахь цуван дээр бол талууд бол маш одоо хамтарч ажиллах боломжийг нээж өгсөн. Нөгөө талдаа одоо Манлай Баян Ава сумтайгаа хамтраад Хевер Логистик маань өөрөө менежментийн гэрээгээр ингээ хоёр дахь боломжоо арай өргөн дэлгэр хүртээмжтэй байдлаар гаргаж ирж байгаа нь бол бас бусад үйл ажиллагаа болж байгааг шаарж байгаа. Аюулгүй ажиллаж амжилтаараа тэргүүлцгээе. Хамбогд Тээвэр Логистик компани хувьд 2017 оноос хойш улсад 1 тэрбум төгрөгийн татвар хураамжийг төвлөрүүлжээ. Тус компани нь олон улсын тэргүүлэх туршлагыг хөрөнгөлүүлснээр бүтэц үйл ажиллагаагаа жилээс жилд өргөжүүлж, компани засаглалыг бүрэн утгаар нь хэрэгжүүлдэг олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн үндэсний компани болжээ. За өнөөдөр аюулгүй төсөл Монгол улсын маань хөгжлийн хурд эрч хүчийг тодорхойлох чухал салбар болчиход байна. Тэгэхээр хөгжил дэвшлийн нэгэн томоохон шүрэг болох хавьд бид энэ олон улсын стандартаар Монголд орон нутгийн энэ төсөл дээр энэ дэлхийн жишг урхаа дэлхийн жишг стандартаас Монгол хүн туршлага эзэмшнэ гэдэг бол Монгол хүний одоо хамгийн том урд чадварыг нээх, таниулах, дэлхийд таниулах ийм том ач холбогдол бүхий энэ төсөл дээр ажиллаж байна. Аюулгүй ажиллагааг эрхэмлсэн мэрэгжлийн үйлчилгээг үндэсний хэмжээнд төдийгүй олон улсад хүрэх эрхэм зорилготой Хамбогд Тээвэр Логистик компани нь анх 55 ажилтнтайгаар үйл ажиллагаагаа эхлүүлж байсан бол өдгөө хүчин чадлаа 2 дахин нэмэгдүүлж орон нутгийн 65 түрээслэгч иргэдтэй хамтран ажиллаж байгаа юм. Төслийн маань одоо өсөлт бол маш өндөр байж байгаа. Одоо 2 жилийн өмнө бол 50 орчим ажилтнтай байсан төсөл маань өнөөдөр одоо 100-аар хэмжигдэх ажилтай болж байгаа гэдэг маань төслийн маань одоо өсөлт бол 100% явж байна гэсэн үг одоо 90%. Тэгэхээр энэ бол бас гайхамшигтай юм. Энэ одоо яг нэрэндээ бол одоо Монгол улсад бол монголчууд ярьдаг одоо урт үйл болж байна гэж ярьдаг. Эдийн засгийн хувьд урт үйл болж байгаа энэ цаг үед ийм одоо олон нар ажлын байр бий болж байна гэдэг бол үнэхээр энэ говийн бүс нутагт хөгжил иржээ гэдгийг баталгаа болж байна. Оюуд толгой төслийн салшгүй хэсэг болсон зэсийн бажимлыг тээвэрлэх үйл явц нь өндөр хариуцлагатай. Мэргэжлийн чадварлаг боловсон хүчнийг шаарддаг бөгөөд энэхүү үүргийг Хамбогд Тээвэр Логистик компани хамт олон нэр төртөө биелүүлж явна. Орон нутгийн ажилт маань энэ оюуд толгойд ажил хийснээр энэ том бүтээн байгуулалтанд оролцож байгаагаараа ер нь бол хөө хүн өөрөө энэ стандартуудад суралцаж, аюулгүй ажиллагаа гэдгийг юмд нь бас суралцаж ажиллаж байгаа маань бас хүн бүрт өөрт нь бас маш том хөрөнгө оруулалтаа гэж бас бид өхөн үзэж явдаг. Аюулгүй ажил амжилтаараа тэргүүлцгээе. Баяжмлыг осол аюулгүй тээвэрлэхэд хариуцлагатай хамт олонны хүчээс гадна автомашины бүрэн бүтэн байдал аюулгүй ажиллагаа чухал үүрэгтэй. Ийм тус компани удирдлагын түрээслэгч иргэдийн хамтаар хүнд даацын автомашинуудыг бүгд найрамдтай дардуулсан бугат одноо захиалан хийлгүүлж, хүнд даацын тээвэрлэлтийн шаардлага хангасан техник хэрэгслэр олон улсын стандартын дагуу чанартай найдвартай үйлчилгээг үзүүлж байна. 2019 оны 10 дугаар сарын байдлаар 600-аас 700 орчим тонн зэсийн бажимлык урд төрш рүү хариуцлагатайгаар тээвэрлэх ажлыг тус компани хүнд даацын машин механизмыг жолоодох эрх бүхий тээвэрчид хариуцсан ажилдаг. Би одоо жолооч болоод 36 дахь жилдээ ажиллаж байна. Баяжмын тээвэрлэлтийн ажилд гар бие оролцож байгаа том бол миний үеийх тааламжтай баяртай явдаг. Олон залуучуудтай гар нийлж сайхан ажиллаж байна. Хамт олон залуучуудтайгаа бас үлгэр дуурайгаар дуулж энэ хамт олондоо одоо нэг дор тээвэр хийж явахтаа бас их сэтгэл өндөр байдаг. Оюуд толгойн засийн бажимлыг тээвэрлэхэд бол одоо уур чадвар болон
мэрэгжлийн өндөр төвшөнд өндөр хариуцлагатай аюутгаас болон одоо энэ тээвэрлэлтийн дүрм журмыг нарийн чанд цахим биелүүлж одоо удирдлагуудаар нарийн удирдлага зохион байгуулалтанд энэ үйл ажиллагаа тээвэрлэлтийн үйл ажиллагааг олон улсын хэмжээний үр хүсдэг. Аюулгүй ажиллагааны одоо дүрм бол одоо нэг номерт билэгдэв. Залооныхоо бүх төр одоо дүрм одоо тэр хурал сетийн хурал мөл төр бол маш их хариуцлагатай үүрэг аваад биднес гардаг. Тээвэрлэлт гэдэг маань бол ер нь аюулгүй ажиллагаа тэр тул дээр бол маш их хариуцлагатай ажил байдаг. Ямар нэгэн тээвэр гэдэг чинь ачаагаа бүрэн бүтэн авч явах. Тэр автомашин авах бүрэн бүтэн байлгах маш чухал. Хүн болгоныг аюул ослоос ангид байлгах бол маш энэ журмууд маань гарсан байгаа. Тэгээ энэ журмуудаа хэрэгжүүлж мөрдөж ажиллах нь бидний үүрэг юм байна. Компани зүгээс ажилтнуудынхаа нийгмийн асуудалд анхаарал хандуулан боломжит бүхэл арга хэмжээг авч хэрэгжүүлдэг учраас ажилчид ажилдаа сэтгэл хангалуун байж өдөр бүр хариуцлагатай ажиллахыг эрхэмлдэг. За энэ компанид ороод миний амьдрал яг ер нь их тогтмол сууршилтай их сайхан болж байгаа. Санхүүгөө өвдөж ар гэр маань санаа зовх зүйлгүй миний араас тогтмолтой юм ажлын байраар хангагдаж сэтгэл санааны хувьд ч гэсэн маш тайван ажил хөтөлбөрөөр хийхэд сайхан байдаг. Компанид ажилласнаар ер нь амьдрал ар гэрийн амьдрал ер нь дэд засаг одоо бүхэн мориг сайхан өндөр одоо боломжтой их явдаг шүү дээ. За ажлын нийгмийн хариуцлагын хувьд бол бид бүхэн яг орон нутгаасаа ажлыг бүрдүүлэх бас нөхцөл маань бас хангалттай бус байдаг. Ажлыг зарим тохиолдолд бид бүхэн өөрсдөө сургаж бичиг баримтын өөрсдөө ангил юугийн ахиулж авах тал дээр бол анхаарал хандуулж өрчилж төлөвж салим мөнгөний өрчилж өгж энэ компанида үр дүнтэй ажилласнараа бас бид бүхэн нийгмийн хариуцлагын хөрөнд энэ орон сууцуулах ажлын байрыг тогтвортой байлгах үүднээс бас Уужмод компани барьж байгаа бүтээн байгуулалт болох орон сууцнаас бас 5 орон сууц авахар болсон байгаа. Ажлынхаа нийгмийн хариуцлагын хөрөнд урт хугацаанд ажиллаж байгаа хүмүүстээ бас боломж олгоё гэдэг үүднээс ийм ажил бас зохион байгуулж байгаа. Сонхон зэрлээд гоймэн солонгийн долоон өнгөт дохо Сольбо хүрэн атмин нэхо Сарин атраар жонжот дохо Олон улсын ачаа тээврийг тэр дундаа уулуурхан бүтээгдэхүүнийг товлсон цагт саадгүй тээврэх нь нийт ажилчдын сонор сэрэмж анхаарал болгоомж аюулгүй ажиллагаатай нэгт холбоотой. Иймээс компани ажилтнууд ажилд гарахаас өмнө хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны сургалтад өглөө бүр хамрагддаг. Тодорхой хэмжээний бүр тийм заагдсан систем аюулгүй ажиллагааны систем явагдаж байгаа. За энэ дөр бол аль жаалаад байгаа хянах аюулгүй байдлыг бол сайтарах хянах за мөн хамгийн гол хүчин зүйл нь гэх юм бол загсалтын цаг амрах цаг гэж байгаа манай дээр за хоёр амралтын цэгүүд байдаг одоо ойдлогоос гашин суугаад хүртлэх за мөн гашин суугаадаас ойдлогоо хүртлэх энэ хэлийн бодлоод тийм хоорондох замд бол хоёр удаа амрддаг байгаа. За аюулгүй ажиллагаа гэдэг мань өөрөө л энд бол хүн болгоны үүрэг хариуцлага байгаа. За хүн бор аюулгүй ажиллагааг эрхэмснээр өөрийгөө болон бусдыг аюул эрсдлээсээ ангид ойлгож чаддаг. Ийм л гол хүч. Удирдлагуудын урт чадвар шилдэг боловсон хүчин мэрэгжлийн хамт олонны тусламжтайгаар компани үйл ажиллагаа төсөл эхэлсэн цагаас хойш 300 мянган хүн цаг осол аюул гэмтэлгүй явагдаж байна. Хоёрдугаар цуваа өнөөдөр нээлттэй хийгээд үйл ажиллагаа өргөжөөд нар 100 орчим хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаагаа явуулж байна. Сайтын хэмжээнд бид нөт ахлах хаб тээвэр зохицуулагч админ жолооч нар гэсэн бүрэлдэхүүнтэй бид нар аюулгүй ажиллагаа болон
ажил үүргийн дагуу ажил үүргийн хүсэлтгэж байна. Оюут болгоон засгийн банчмал тээвэрлэлтэд орон нутгийн хамбог тээвэр логистик компаниас гадна Өмнө говь тээврийн нэгдэл Тиара Энержи компаниуд хамтран оролцож байна. Уулуурхаан гигант Риотинто группийн оюут болгоо төсөл нь дэлхийд жишиг болох үйлс томоохон уурхай бөгөөд энэхүү бүтээн байгуулалтад Монгол шилдэг инженер, техникийн мэрэгчлэлтнүүд төдийгүй аймаг орон нутгийн иргэд өөрсдийн бүтээгдэхүүн үйлчилгээгээр оролцож байгаа нь олон улсын туршлагаас бодит орчинд нь суралцах, мэрэгжлийн чадварлаг боловсон хүчин болж бэлтгэгдэх үнэлж барашгүй хөрөнгө оруулалт болж байгаа юм. Бид бүхэн бол одоо энэ оюут толгой компани одоо үйл ажиллагаа энэ том эдийн засгийн эргэлтийг нутгийн одоо хөгжил дэвшил тэр дундаа одоо нутгийн иргэдийг иргэд рүү чиглэсэн одоо орлого бий болох хэрэгтэй гэж одоо бас олон жил ярьсан. Тэгээ энэний өчнөд бол одоо бас энэ орон нут руу чиглэсэн тэр дундаа одоо иргэдийн одоо амьдрал орлого өдөр тутмын үйл ажиллагаа руу чиглэсэн хамгийн том ажил болсон гэж бид хөө үзэж байгаа. Мэдээж одоо олон улсын тээврийн салбарт одоо 2-3 жил ажилласан туршлага бидэнд байна. Тиймээс цаашдаа бол энэ төслийн ирээдүй бол маш гэгэн сайхан байгаа. Одоо бид бол ажилтнуудаа хамгийн нэгдүгээр тавьж дээдлж тэдний оюун санаа, тэдний зүрх сэтгэл энэ дотоод ертөнцийг таньснараа энэ төсөл маань бизнес маань илүү их амжилттай болох юм байна. Илүү хүн сэм нэмэх юм байна гэдэг. Энэ туршлагыг, энэ бодлыг, энэ одоо стратегийг бол өрөн гүнзгий ойлгож байгаа. Хамбог тээвэр логистик компани цаашид илүү олон орон нутгийн иргэд бизнес эрхлэгчдийн хүрээлэлтэд хамруулсан олон улсын стандартад нийцсэн аюулгүй найдвартай үйлчилгээг чанарын өндөр түвшинд үзүүлэх зорилготой ажиллаж байна. Тэг ганцхан энэ оюутлаг компани асуудал биш. Энэ компани үйл ажиллагаагаар дамжуулж энэ орон нутгийн одоо иргэд аж ахуй нэгжүүд бас гадаад улсад танигдж олон улсын тээвэр зуучийн одоо үйл ажиллагаа хийхэд бас том алхам болж үгээрээ дэмжүүлж одоо бас улс орнуудын хамтын ажиллагааны хүрээнд бол одоо бас маш том ажил болсон гэж бид өхөн бас баяртай байгаа. Монгол улсын тээврийн салбарын түүхэнд нэр алдраа мөнхөлөхөр үе үеийн чадварлаг боловсон хүчний төлөөлөл болсон Хамбог тээвэр логистик компани хамт олон Монгол ур чадварыг дэлхийд таниулахар хамтдаа хүчин зүтгэж байна. Аюулгүй ажиллаж амжилт тараа тэргүүлцгээе. Хамбогд тээвэр логистик компани.